Жолоо барьдгүй хүн, урд нь хизээ ээж барьж байгаагүй хүн чамд жолоо яаж барихыг зааж чадах уу? Мэдээж үгүй. Тэгвэл яагаад тэд нэр заах гээд байт юм бол? Сайн уу? Батторш. Энд тамхи таталгүй 3-7 хоног өнгөрсөн байна. Тэгээд надтай адилхан яг ийм үр дүнтэй яваа маш олон хүмүүс байгаа. Гэвч тэрнээс гадна олон байгаа зүйл гэх юм бол би тэрийг яг юу гэж хэлэхээ ч мэдэхгүй байна. Магадгүй өдөө хатгалалт гэх юм бол зүг байх. Хүнтэй уулзаад сайн уу? Би тамхи татахгүй байгаа гэд тамхи татдаг хүмүүс хэлэхлээр өөдөөс. Хөө тийм үү? Тамхинаас гараад тэр удаж байгаа. Хариуд нь би 3-7 хоног гэд хэлэхлээр өөдөөс. Нөө тийм үү? Тэгвэл ер нь буцаагаад эргээ тамхиндаа орондоо гэж хэлэх жишээ нэ. Гарандаа тамхи барьчаа тамхи татанга миний өөдөөс харчаад надад тамхинаас яаж гарахыг заа. Эсвэл нөгөө хашралтай төрлийн хүмүүс нь гэвэл тамхи татчих байгаагүй. Амьдралдаа огт тамхи татчих байгаагүй. Эхний ээлж нь мэдээж сайн байна. Гэвч чи амьдралдаа хизээш тамхи татчих байгаагүй бол чи яаж тамхинаас гарахыг заах юм бэ? Ийм хашралтай зүйлтэй би энэ 3-7 өдрийн хугацаанд маш их таарлаа. Чамайг тамхинаас гарч байх энэ хугацаа нэгэн тойрон чи маш олон хүмүүс элдв юм онхолтож эхэлнэ. Хамгийн хулчгар тамхичт нь чи тамхинаас гарч чадахгүй дээ. Эсвэл чи буцаагаал орондоо гих мэтлэн чиний тамхинаас гарах гэж байгаа тэр их төвчээр тэр их хөдөлмөрөөр чин ус цацаж эхэлнэ. Тэдгээр хүмүүсийг шуумчлах хэрэггүй. Чимээг өхөн дотроо өрөвдөөд өөрөөсөө хол гэж явуул. Тэдний урд өмнө тамхинаас гарах гэж байсан бүтлгүүцэн оролдлогууд чамд өрдөөсөөч хамаа авахгүй. Би тамхийг 20 жил татлаа. Одоо хангалттай би тамхинаас гарлаа. Надтай хамт гарах залуучууд байна уу гэж хэлсний төлөө худлаа яриад орсоо санхүүчдэг чи хүмүүсийг тамхинаас гаргаж яах ч вэ? 20 жил татсан гэж энэ тэрийгэ батал гэж комент бичих хүмүүс ч байна. Тэглгүй яах вэ? Намайг чин Кремль санхүүжүүлдэг шүү дээ. Путин өөр юм биер рублер дүүрэн чемоданыг надад сар болгон авчирж өгөөд тэгээд духтуун доторд нэг даалгавар өгчөөд явдаг. Энэ сар залуучуудыг тамхинаас гарга. Би хүмүүсийн толгой дотор яаж юм бүр садар төвшний конспиролог бодол орж ирдгийг мэдхийг ч хүсэхгүй байна. Тэглээч 20 жил тамхи татсан яаж батлах хэвээр юм. Дахиад 20 жил татах хэвээр мө. Тэгэхээр тамхинаас гарч яваа чамд эргэн тойрон чи маш олон хүмүүс гарч ирэх болно. Тэр бол үнэ. Гэвч тэдгээр хүмүүсийн арга барилд автагдаж болохгүй. Тамхинаас гарах гэдэг бол хүн бүрийн өөрсдийнх нь тэмцэл тулаа. Тэгээд өнөөдрийг хүртэл хэдий хэцүү ч гэсэн энэ төвчээрийг гаргаад хамгийн гол нь тамхи хаях гэдэг зорилгоос нэцэлгүй өнөөдрийг хүртэл явж байгаа чамаар. Яг чамаар шүү. Маш их бахархаж байна. Энэ дугаар дээр би та нартай би өөртөө ямар арга барил боловсруулчаад түүнийгээ баримтлаад яваад байгаа вэ гэдгийг хуваалцъя. Тамхи болсон цагаас хойш би ихний 10 хоног тамхины үнрийг орт тас мартах гэдэг зорилго тавьсан. Эхний ээлж тамхитай холбоотой бүхий л зүйлээ гаргаж хайсан. Дараагаар нь хувцас, машин, эдгээр бүх зүйлээ тамхины үнрээс нь салтал зад угаасан. Тамхи татдаг найз нөхөд бай хинч бай тэдгээр хүмүүстэй ердөөсөө ойртог. Эхний 1-7 хоног тамхи татахгүй байх хамгийн хэцүү үе байсан бах. Тэр үед би өөрийгөө биш өөрийнхөө тамхи татах хүслээ хуурч чадсан. Тэр нь маш энгийн. Миний мэдэрсэн зүйл гэвэл дахиж хизээч тамхи татахгүй гэдэг бодолд би өөрөө автагдхад л улам их тамхи татмаар санагдаад байсан. Яагаад гэвэл энэ чинь өөрийгөө хориглох үйлдэл. Харин хүн хориглосон зүйл рүүгээ улам ихээр тэмүүлдэг. Ямар ч бага насны хүүхд төр үнийг анзаарч олно. За окей. Хэрвээ хориглохлоор чи улам их татмаар байгаа бол би эсрэгээр нь өөртөө зөвшөөрч эхэлсэн. Тамхи татах хүсэл төрөх үед би өөртөө окей, тэг батаршгав. Тат. Тэгтээ нэг л болзолтойгоор газраас 100 удаа сунаачих. Тэгээд чи татчих болно гэж би өөртөө хэлсэн. Надад тамхи татах хүсэл төрөх үед би гар тулч хөвтөөд тэгээд сунааж эхэлсэн. Үсрээл нэг 30-40 сунаагаал тэгэл за боль. Дахиад тамхи татмаар санагцсан үед би өөрийгөө хориглоог. Тэгтэг татж болно. Гэхдээ 100 удаа сунаачих гэдэл сунааж эхлээд байсан. Тэгэд энэ нь юу гэсэн үг гэвэл би өнөөдрийг хүртэл 100 удаа сунааж сураагүй л явна. Энэ нь би нэг ширхэг тамхи татаагүй явна гэсэн үг. Ингэж өөрийгөө хуурч эхэлсний дараагаар надад нэг том өөрчлөлт бий болсон. Тэр нь миний тамхи татах гэдэг хүсэл миний 70 ухамсарт яагаад ч юм байгаа. Ядаргаатай, хэцүү, бараг л зовлонтой мэд бодолтой адилхан болж эхэлсэн. Тэгээд энэ миний хүсээд байсан үр дүн. Яагаад гэвэл хүмүүсийн тарих яаж ажиллах вэ гэвэл бид нэр хамгийн хэцүү эсвэл зовлонтой зүйлийг үргэлж мартахыг хүсдэг. Тэгээд төд удалгүй надад тамхи татах гэдэг хүсэл баг багаар мартагдаж эхэлсэн.
Би урд нь тамхиг яг л цагийн хуваарьд дагаад татдаг байсан. Өглөө бослоо кофе уулаа, араас нь заавал тамхи. Ажилдаа явлаа. Замын яг л энэ хэсэгт би тамхиа асаадаг байсан. Би энэ цагийн хуваарийг баг багаар өөрчилж эхэлсэн. Би гэртээ кофе уухаа болоод ажил дээр очи кофе уудаг болсон. Би ажилдаа нэг л маршрутаар явдаг байсан бол би тэр замыг өөрчилчихсэн. Ингэснээр би тамхи татдаг байсан цагийн хуваарь баг багаар, маш баг багаар өөрчлөөд байсан. Дараагийн чухал зүйлгүй би урд нь хэлж байсан. Миний хувьд тамхи татах гэдэг бол биендээ зөвхөн никотин оруулах асуудал биш байсан байна гэдгийг би хувьдаа анзаарсан байна. Энэ амнаас ч гарах магадгүй цагаа утаа, гарны энэ хөдөлгөөн, энэ бүхэн надад зуршил болсон байсныг би ойлгосон. Тэр тусмаа жолооч хүн явж байгаад хэрвээ түгжрэлд орох юм бол тэр даруйда амандаа янжуурзуулж баагуулж эхэлдэг. Би яг л тийм байсан. Хоолооч хорсоо чамаас нэвширтэл тамхи хангалаад өгөхөд тамхиа өргөжлүүлээд татаад л байдаг. Яагаад гэвэл энэ чиний гарны чинь хөдөлгөөний зуршил болчихсон байдаг. Тэгэд би дараагаар нь бодсон. Би яаж өөрийнхөө гарыг түгжрэл завгүй байлгах вэ гэдгийг. Та нар итгэхгүй байх. Гэхдээ би үүний шийдлэг маш энгийн. Нэг эртний грек гаралтай нэг тоглоомноос шийдлийг нь олж харсан. Энэ харагдж байгаа зүйл бол Беглери гэдэг төв орчим уян дээр хоёр талд нь уяатай байгаа чулуу. Энэ зүйлийг би өөрт байсан материалыг ашиглаад хийсэн байгаа. Тэгээд энэ одоо миний машинд үргэлж явж байдаг. Хэрэв би түгжрэлд орох юм бол би зүгээр энийг эргүүлдэг. Ингэснээр би янжуур салаавчилж бариад гараа нааш цааш ангалзуулдаг энэ хөдөлгөөнийг өөр зуршлаар орлуулчихсан юм. Харин дараагийн зүйлгүй бол электрон вейп. Дэлхийд дахинд тамхи хайж байгаа маш олон хүмүүс байгаа. Азар манай улстай харьцуулах юм бол судалгаа сайн хийдэг улс орнуудад эдгээр бүх зүйлийг тоолоод, баримтжуулаад тоон статистик гаргаад байна. Үүнд Англи, Канад, Америк, Австрал гэх мэт улс орнууд. Тэгээд тоон баримтаар бол тамхи хайхаар зэхэж байгаа 10 хүний ердөө нэг нь тамхи хайж, харин үлдсэн 9 хүн нь хайж чадлагүй буцааж тамхиндаа ордог бол тамхинаас гарах явцдаа вейп ашигласан 10 хүний 6 бүрэн бүсэн хайж чаддаг. Энэ бүх мэдээлэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын вебсайт дээр дэлгэрэнгүй статистик хэлбэрээр хүн болгонд нээлттэйгэр байгаа шүү. Тийм учраас би азаа үцхийг огтхонч хүсээгүй. Миний хамгийн гол зорилго бол тамхи хаях, бүр мөсөн салах. Би ямар электрон вейп хэрглэж байгаа вэ гэдгийг харуулмаар байвч харамсалтай нь чадахгүй. Энэ нь шууд сурталчилгаа болчихно. Тийм учраас би ямар ч брендийн нэр хэлмээргүй юу ч хэлж чадахгүй. Хэрвээ чи электрон вейп хэрглэдэг бол эсвэл хэрэглэж байгаа бол ямар ч тохиолдолд манай улсаа тодорхой хэмжээнд хараа хяналтын доор албан ёсоор орж ирдэг зүйлийг хэрэглээрэй гэж хэлмээр байна. Харин хин хаанаас яаж оруулдаг нь мэддэхгүй тэдгээр зүйлийг хэрэглэх нь битгээл ойртой чирэггүй. Харин чи тамхи татдаг бол хизээч татаж байгааг бол электрон вейп. Электрон вейп гэдэг чинь ердөөсөө утаа биш, уурыг ашиглаад чиний биед цэвэр никотин оруулдаг л төхөөрөмж. Тийм учраас энэ зүйлийг битгий хэрэглээр. Би ерөөсөө нэг л зүйлийг уриалж байна. Хэрвээ чи тамхи татдаг, тамхиг үзэн яадаг, чин сэтгэлээсээ тамхинаас гарахыг хүсдэг бол вейп чанд хэрэг болох болно. Харин чи тамхитай ямар ч хамааралгүй тамхиг эзэж татж байгаа бол вейпнээс ч тамхинаас ч үргэлж хол юм. Тэгэхээр залуусаа 21 хоног өнгөрсөн байна. Миний хувьд бол би нэгч тамхи татаагүй. Тэгээ хамгийн гол зүйл нь татахчгүй. Бидний хамгийн гол зорилго бол тамхиа хаях. Хин ч юу ч хэлж байсан бай хамгийн гол нь тамхиал хайчээ. Би 21 хоног гих мэд тоолоод байгаа. Хүн хизээнээс өөрийгөө тамхинаас бүрэн гарцсан гэж тооцож болдгийг мэдхүү. Тамхинаас гарснаас хойш хоногоо тоолохоо болсон учраас яг үндэ надад ч гэсэн өнөөдөр 21 хоног байна уу хэдэн хоног байна уу тэр хоногуудыг тоолох баг багаар ядаргаатай болж эхэлж байна. Чи бит хоёрын тамхинаас гарах энэ аялал хэдий богинохан ч гэсэн энэ аялал дуусах дөхөж байгаа. Ердөө 2-7 хоногийн дараа түүнээс хойш би тамхитай холбоотой ямар ч зүйлийг ярихгүй. Хэрвээ чи тамхинаас гарах энэ гал тэргэн сууж амжаагүй бол санаа зовох зүйлгүй. Тамхинаас гарахад хизээч оройтгүй. Чи яг одоо ч гэсэн гарахад болно. Зүрхээ чангал тамхи хайцгаая.